Төрсөн өдрийн үдшилэг дээр эдгээр хүүхдүүд урагдан ирсэн байна гэж бодъё. Тэд бүгдээрээ хэсэг бүлгээрээ өөр хоорондоо ялгаатай настай. Тэгэхээр бидэнд наснаас хэдэн хүүхэд байгааг яаж олох вэ? Бидэнд шовмон график гэж нэрлэгддэг нэгэн аргыг хэрэглэе. Шовмон график гэдэг нэр нь надад жоохон хачин санагтаад байдгийн. Шовм гэхээсээ илүү олон цэг хэрэглэгддэг болохоор тэрэлтэй. Би энэ аргаар бодохын тулд мэдээж эхлээд нэг шугам зурна. За ингээд зурчлаа. Дараа нь би энд байгаа хүүхдүүдийн насыг тэмдэглэе. Эндээс харвал 3-аас эхлээд 7 хүртэлх насны хүүхдүүд байна. За ингээд бичиж 3-наас, 4-наас, 5-наас, 6-наас, 7 нас. Би энд 2 нас, эсвэл 8 нас гэж тэмдэглэж болооч тэгэх шаардлага байхгүй. Учир нь энд тэгж өгөгдөөгүй байна. Нас бүрээс хэдэн хүүхэд байгааг харъя. Энд Дия гэж 3 настай хүүхэд байна. Нэг л байна. Тэгэхээр би энд 3 нас дээр 1x гэд тэмдэг тавья. Эсвэл цэг тавьсан ч яах вэ? Шовмон график дээр янз бүрээр л тэмдэглэдэг. За ингээд тэмдэглэхээр энэ баярт 3 настай нэг хүүхэд ирсэн юм байна гэд тэмдэглэжлээ. Цааш нь тэмдэглэвэл Имран гэд 5 настай хүүхэд байна. Энд ингээд тэмдэглэчихье. За энэ цэг бол 5 настай Имраныг тэмдэглэсэн хэрэг байна. Гэтэл энд дахиад 5 настай Сүрия гэж хүүхэд байна. Тэгэхээр энэ баяр 5 настай дахиад нэг хүүхэд байгаа юм байна. 5 насн дээр 2 цэг байна. Энэ нь Имран, харин энэ нь Сүрия. Цааш нь харуул Жаспер гэж 6 настай хүүхэд байна. За энд 6 настай нэг хүүхдийг тэмдэглэе. Тэгээд дахиад бас 6 настай Викрам байна. 6 настай Викрамыг нэртэй адилхан өнгийн цэгээр 6 дээр тэмдэглэе. Дараа нь 7 настай Юк байгаа. 7 настай Юкийг энд ингээд тэмдэглэе. Бас 6 настай Аня байна. Би иймэрхүү байдлаар энд байгаа бүх мэдээллийг энэ шовмон график дээр үзүүлж эхлэв. Энэ шовмон графикийн давуу тал нь өгөгдсөн мэдээллийг илүү тодорхой харуулж байгаад оршино. Хүснэгтээс харахад жоохон ойлгомжгүй байж мэдэгч. Харин энэ шовмон графикаас харуул 4 настай хүүхд юусоо байхгүй юм байна. Мөн 6 настай хүүхэд хамгийн олон байгаа нь тодорхой харагдаж байна. Тэгээд бидэнд энэ хажуу талын хүснэгт огт байхгүй байсан ч за би хажуу тийш нь болгоод харагдахгүй болгоох юм. За тэгээд огт хүснэгт байхгүй. Харин шовмон график маань энэ тоонууд бол хүүхдүүдийн нас, харин энэ цэгүүд бол нас бүрт байгаа хүүхдийн тоо гэж үзлээ гэж бодъё. За тэгээд ийм асуулт байна гэж үзье. Энэ шовмон графикаас харахад 5-аас дээш насны хэдэн хүүхэд байгаа вэ гэж асуувал 5-аас дээш насны хүүхэд гэхээр бид 6 ба 7 настай хүүхдийн тоог олно. Мэдээж байсан бол 8, 9, 10 гэж цааш нь яваад байж болох байсан. Гэхдээ энд тэмдэглэсэн графикаас харахад 6 настай хүүхэд 3, харин 7 настай хүүхэд 1 байна. Тэгэхээр 5-аас дээш настай хүүхэд нь 3, 4 байгаа юм байна. Харин нөгөө талаас 5-аас бага насны хүүхэд хэдвэ гэдгийг бас олж болно. 5-аас бага гэхээр 3 настай, бас 4 настай хүүхдүүд орно. Гэтэл нөгөө графикаас харахаар энд нэг л цаг байна. Тэгэхээр төрсөн өдрийн баярт оролцож байгаа хүүхдүүд дотроос 5-аас бага насны хүүхэд нэгэн ширхэг байгаа юм байна. Та бүхэнд энэ арга сонирхолтой байсан гэдэгт найдаж байна.